Up. За, тэгэхээр миний фото зураг авсны карьерийн маань ер нь ихэнх хугацаа нь бол яг үүндээ бүтээгдэхүүний зураг авч өнгөрүүлсэн байдаг. Одоо 7 дахь жилдээ зураг авахд бол ер нь анханасаа л бүтээгдэхүүний зураг авч исэн байдаг. За, энэ дээр болохоор цагны зураг авсан байгаа. За, энэ бол миний өөрийн хөвсөрсөн цаг байж байна. За, ихэнхдээ ямар бүтээгдэхүүний зураг авч исэн бэ гэх юм бол гоо сайхны бүтээгдэхүүний зураг авч байсан байдаг. За, энэ цаган дээр бол дандаа макро дор ашигласан байж байгаа. За, жишээ нь энийг ингээд татаад харах юм бол макро дор учраас энэ жижиг бүтээгдэхүүний деталь маш сайн гарч өгдөг. Тийм онцлогтой байдаг. За, тэгээд энийг постэр болгосон байдал нь. За, одоо энэ дээр ингээд загвар магварч байдаг юм уу, үнч байдаг юм уу тавиад, за, тэгээ social ын постэр бэлэн болдог байх нэ. За, бүтээгдэхүүний зургаар хамтарч ажиллахыг хүсвэл чат бичээрэй. Баярлалаа.